Мэдээгэн цааш үргэлжлүүлье. Тэгэхээр гемтэл сог судлалын үндэсний төвийн хүлэн авах яаралтай тусламжийн тасгаар үйлчлүүлж байгаа иргэдийн 36% хүүхдүүд эзлэж байна. Тэдний ихэнх нь ахуйн осол гемтлийн улмаас тарих мөн толгоондоо гемтэл авч хөл гарны яс хугарсан байдалтай эмнэлэгт хандаж байгааг эмч нар хэлж байна. Энэ тасагт нийслэлийн 9 дүүрэг 21 аймгийн хүүхдийн гемтэл согкийн оншилгоо эмчилгээний тусламжийг үзүүлдэг. Өнгөрөх чинь зөвхөн 1-р тасагт 1430 орчим хүүхэд хэвтэ эмчилүүлснээс 600 гаруй нь хөдөө орон нутгийн хүүхэдээсвэн бол 830 гаруй нь Улаанбаатар хотоос хэвтэ эмчилүүлжээ. Мөн тулгуур хөдөлгөөний гемтэл согкийн хагалгааг 980 орчим хүүхэдэд хийсэн байна. Хүүхдүүд гол төлөв, тарих толгойн болон мөчтийн гэмтлийн улмаас эмнэлэгт хандаж урт хугацааны эмчилгээ хийлгэх шаардлагатай болдгийг эмч хэллээ. Манай 35 орвол заримдаа 40 болтлоо ихсдэг, нэмжт ор тавьдаг. Үйл ажиллагааны хувьд бол нэлээд ачаалттай тасаг байдаг. Ер нь улсын хэмжээнд нийт осол гэмтлийн шүү дээ. 35-аас 40% хүүхдийн гэмтэл эзэлж байгаа. Дээр нь манай энэ тасагч нь осол гэмтлээс гадна төрөл бүрийн төрөлхийн согбол шүү дээ. Түнхний мултрал, гэлжгийн хүзүүнүүд, майг тавхаач гэдэг юм, илүү дутуу хуруунууд тийм ээ. Бүх согбыг имчилдэг улсын хэмжээний засаг. Гэмтэл сог судлалын үндэсний төв олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн мэс заслын шин аргуудыг нэвтрүүлжээ. Өөрөөр хэлбэл өвдөгний үе суулгах мэс заслыг тусгай программаар наривчлал өндөртэй хийх, ясны хугарлыг сундаг хадаасаар бэхлэх, за үе хоорондын гэмтэл бэртлийг ялтас шургаар бэхлэх зэрэг мэс заслын аргуудыг өнгөрөхчөнд шинээр нэвтрүүлсэн байна. За хүүхдийн практикт сундаг үе хадаасыг нэвтрүүлсэн байгаа. Хүүхдэд мань өөр өсөж том болдог тийм ээ. Тэрийгээ дагаад бас өсөж сундаг юм уу яатас нэвтрүүлсэн байна. За төлөхийн тасагт маань микс систем буюу хамгийн сүүлийн орчин үеийн систем арсыг торлож томсгодог юм мик технологи бид өхөн нэвтрүүлсэн байгаа. За эмчилгээний практикт 3D принтерийг бид өхөн нэвтрүүлсэн байна. За яг тухайн өвчтний ясыг нь яг боддоор 3D-гээр хевлээд за яг тэрнийхээ дагуу тэрэндээ яг ямар ялтас, ямар имплант бэхлэгээ таарах нь тий тэрийг нь боддоор нь практик дээр тааруулчаад дараа нь яг эмчилгээний төслийнхаа аргад хэрэглэдэг гэсэн. Мөн хавирга бэхлэх, цээжний дурангийн мэс заслын аргыг ч эмчилгээнд түгээмэл ашиглах боломжтой болсон байна. Гэхдээ бага насны хүүхдийн гэмтэл ихэвчлэн эцэгийн асран хамгаалагчийн хариуцлагагүйгээс болдгийг эмч нар анхааруулж байна. За үүнээс гадна томооны үе эрчимжиж байгаа учраас хүүхдээ илчлэг өндөртэй хоол хүнсээр хооллож дархлааг нь дэмжих шаардлагатайг эмч хэллээ. Томоогийн бэхрийн вирус эргэлтэнд орчоод байна. За энэ нь болохоор нэлээд хүндрэлтэй, уушгины хатгаагаар хүндэрдэг, нэлээд хордлого ихтэй, хорвоо явцтай явагддаг. За эсэгчүүдийн хувьд бол за мэдээж энэ томоод өвчин гадаа өвлийн үйлрэл болсон үед хүүхдээ олон нийтийн газраар нэгдүгээр тагуулж авах шаардлагагүй. Хоёрдугаарт болохоор үйлрэлтэнд тохирсон хувьцлах хэрэгтэй. За гуравдугаарт хүүхдээ бол аль болох за халуун бүлээн, витаминлэг хоол ундаар ойр орхон хооллох. За гэртээ бол 2 цаг тутам өдрийн цагаар утаагүй өдрийн цагаар 2 цаг тутам агарж болтхих. За ямар нэгэн одоо химийн бодис хэрэглэхгүйгээр чихтэй цэвэрлэгээг сайн хийчих шаардлагатай байна. За дээрэс нь дур мэдэн аптекаас юм авч хэрэглэхгүй байх. За хүүхдэд нь томоогийн анхны шинж илэрхэм бол өрхийн эмчтэй нэг төрөнд хандчих шаардлагатай.